Монголын төр захиргааны байгууллага албаагчид 4 өдөр биечлэн 1 өдөр цахимаар ажиллахаар болсон байна. Сайн байцгаана үзэгчдээ, Global Media эхэлж байна. Студид хөтлөгч Бат Хүрлийн цэрэн лам ажиллаж байна. Анхаарлаа хандуулна уу. Үеийнгийн дээрхлээс урьдчилан сэргийлэх эвдрээгүй ирээдүйг бүтээн нөлөөллийн аяныг зохион байгуулна. Ерөнхийлөгч санаачилсан улсын хурлын гишүүнийг эргүүлэн татах хуулийн төсөл заавал батлагдах ёстой гэж хуульч үзэж байна. Монголд улаан өндөгний баяр, Улаанбаатарт үнэн алдартны шашны гол баярыг хэрхэн тэмдэглэсэн бэ? Ретро өнгөс Москвад түүхэн трамвайн уламжлалт парад боллоо. Цагдаагийн ерхий газар цахим хөгжил инновац харилцаа холбооны яамтай хамтран эвдрээгүй ирээдүйг бүтээн юраатай нөлөөллийн аяныг 1 сарын турш зохион байгуулахаар болжээ. Цагдаагийн ерхий газар эцэг эх гэр бүл нийгмийн хүрээнд хүүхдийн төлөвшил өсвөр насныхны дунд хорт зуршлыг бууруулах, зөв дадал хэвшлийг бий болгохын тулд 365 анхаарч хайрлая аяныг өнгөрсөн зохион байгуулсан юм. Тухайн онд улсын хэмжээнд 2300 орчим хүүхэд тохирсон гэмтрэг зөрчил бүртгэгдсэн 2024 онтой харьцуулбал 17-ос 18%-аар буурсан эерэг үзүүлэлт болжээ. Мэдээлэл нөлөөлөл соён гэр бүлийн ажлыг ишмрүүлсэн байдлаар зохион байгуулсан. За 5 сарын 6-ны хүртэл нэгдсэн байдлаар ичимжүүлсэн байдлаар мэдээллийг хүргээд энэ жилийг дуустал сургууль олон нийтийн газруудаар сургуульд нөлөөллийн ажлуудыг бас ингээд үе шаттайгаар зохион байгуулахаар ингээд төлөвлөн ажиллаж байна. За тэгэхээр хэвлэл мэдээллийн байгууллагууд, эцэг эхчүүд та бүхэн цагдаагийн байгууллагаас үеийнгийн дэрлэгтэй холбоотой хууль тогтоомж бусад сургууль нөлөөллийн ажлуудыг олон нийтэд хүргэх үүнд сурах мэдихтэй хамтран ажиллахлаар цагдаагийн байгууллагаар хамтран ажиллахыг та бүхнээс хүсэж байна. Нэгдсэн үндэсний байгууллага цахим хөгжил инновац харилцаа холбооны яам хамтран хийсэн 2020 оны судалгаагаар 13-аас 15 насны хүүхдүүд цахим болон үеийнгийн дээрлэлтэд маш их өртдөг бол 9-өөс 12 насны хүүхдүүдийн 3/1 нь өртдөг болохыг тогтоосон байна. Мөн үеийнгийн дээрлэлт 70 хэлбэрт орж байгаа учраас e-Монгол аппликейшн e-Kids хуудсыг шинжилэн хөгжүүлжээ. Хүүхдүүдийн 90 орчим хувь нь насны шаардлага хангаагүйч олон нийтийн сүлжээг хэрэгжилж байна гэдэг юм судалгаа гарсан байгаа. За мөн боловсролын байгууллагын орчинд бүртгэгдсэн дээрлэлтийн 41.4% нь цахимаар явагдаж байна гэсэн ийм том мэдээлэл гарсан байна. Тэгэхээр энэ нь хамгийн гол нь хүүхдүүд эцэг эхтэй болон насанд хүрсэн хүмүүст итгэлцэж мэдээлэл намайг дээрлэгч ингэж гэсэн мэдээлэл өгөхгүй байгаа. Илүү далд хэлбэрт шилжиж байна гэсэн байгааг бас харуулж байгаамаа. E-Kids аппликейшнээр мэдээллийг дамжуулах тийм боломжийг бүрдүүлж байгаа. Тэгээд буцаагаад нөгөө хүүхд маань цахим дээрлэлтэд өртсөн тохиолдолд цагдаагийн байгууллага руу нөгөөх маань шууд явдаг. Эсвэл холбогдох нийгмийн ажилтнууд руу шууд хүргэгддэг. Буцаагаад асуудал чи ийм явцтай явж байна гэд хүүхдэд мэдээлдэг байдлаар том хүн болон хүүхд хоорондын итгэлцлийг нэмэгдүүлэх зорилготойгоор ийм технологийн шийдлийг e-Монгол академиас танилцуулж байгаамаа. E-Kids аппликейшнийг хөгжүүлснээр хүүхэд төлөв гэмтрэг зөрчлийн хохирч болсон үед шуурхай мэдээлэл дамжуулах боломжтой болох юм а. Доржин Цэнгинжүү, Пүрүсрэнгийн марлмаа, Аист Глобал. Өнөөдөр улсын хэмжээнд эрчим хүчний салбарт төрийн болон хувийн хвшлийн 170 гаруй аж ахуй нэгж үйл ажиллагаагаа явуулж байна. За эдгээр байгууллагад боловсон хүчин дутмаг байна. Эрчим хүчний үндэсний төв Токиогийн сургалт үйлдвэрлэлийн төвийг төгссөн суралцагчид өндөр цалинтай уул уурхаар явах нь их байна. Сургалт үйлдвэрлэлийн төвийг жилд 3000 гаруй хүн суралцж төгсдөг байна. Сургалтыг цахилгаан, дулаан, агнуур, механик гэсэн 4 чиглэлээр зохион байгуулж байна. Манай эрчим хүчний салбарт бол нэг тийм болсон хүчний дутагтай асуудал бас тийм тулгымцсан асуудал нэг байж байгаа. Яагаад тэгэхээр салбарын бас салбарын хангамж маань бас яг нөгөө зах зээлийн жамаар бас ингэж нэмэгдэж яваагүй тийм ээ. Тийм учраас яг нэг бэлтгэгдсэн болсон хүчингүүд маань өөр өндөр цалинтай уул уурхаач гэдэг юм уу тийм ус салбар руу ингэж ажлын байраа орхиод хэмжээгээр орхиж гарах тийм зүйл бол нэлээд тохиолж байсан. Эрчим хүчний үндэсний төв төрийн өмчөд хязгаарламжтай хариуцлагатай компани сургалт үйлдвэрлэлийн төв данхан шатны сургалтад 18 нас хүрсэн хүмүүсийг шалгалтгүй авдаг. Харин агсан төвшөнд 3 жил мэргэжлэр ажилласан хүмүүс суралцах боломжтой. Сургалт үйлдвэрлэлийн төв болохоор энэ Герман улсын тоонд хөрөмж Германы жишг лабораториудаар ингэж яг манай Монголын нөхцөл ингэж суйрлуулад манай сургалт үйлдвэрлэлийн төвийн бүх лаборатори тоонд хөрөмж бол Германы стандартанд явагддаг гэсэн. Сургалт үйлдвэрлэлийн төв суралцсан залуус төгсөөд ажлын байр хаях хэрэггүй, эрчим хүчний салбарт ажиллах бүрэн боломжтой юм байна.
Доржин Цэнгэнжо, Евгений Павлов, Борусэнгийн Марлма, Аист Глобал. Одоо харин зарим үйл явдлын мэдээллийг цөөн үгээр хүргэе. Ерөнхийлөгч хүрэлцэх Монгол улсаас гадаад улсуудад суух онц бөгөөд бүрэн эрх дэлчин сайд нарт итгэмжлэх жуух бичгийг нь гардууллаа. Ингэхдээ ёс зүйтэй, сахилга, хариуцлагатай байж үндэсний язгуур эрх ашигыг ямагт дээдлэх, суугаа болон тухайн бүс нутгийн орнуудтай харилцаа, хамтын ажиллагааг гүнзгийрүүлэн хөгжүүлэх, хөрөнгө оруулалтыг татах, их хэл, түүх, соёл, зан заншил, уламжлалаа өвлүүлэх, түгээн дэлгэрүүлэх, эх орноос сурталчлан таниулах зэрэгт анхаарч ажиллахыг үүрэг болголоо. Мөн иргэдийнхээ хууль ёсны эрх ашигыг хамгаалж бүх талаар дэмжиж байхыг онцгойлон загчээ. Улсын хэмжээнд өнгөрсөн 7 хоногт 8 дүүрэг 17 аймгийн 53 суманд аюулт үзэгдэл ослын 143 удаагийн дуудлага бүртгэгджээ. Үүний 106 нь ахын хүрээний гал төмөр, 23 нь ой хэрийн төмөр, 1 нь газар хөдлөлт, 2 нь биологийн гаралтай аюулт үзэгдэл, 11 нь хүний үйл ажиллагаатай холбоотой осол ажээ. Онцгой эдлийн алба хаагчид 7 иргэний амь насыг авран хамгаалж тусламж үйлчилгээ үзүүлсэн байна. Улаанбархан өвчтний дэгдэлт 414-р өдрөө үргэлжилж нийт өвчлсөн хүний тоо 14636 болж 17 хүн амь насаа алдаад байна. Өнөөдрийн байдлаар нийслэлд 5 хүн шинээр нэмж бүртгэгдсэн бөгөөд Улаанбаатар болон орон нутгийн эмнэлэгт нийт 52 хүн хэвтэн эмчилүүлж байна. Үүнээс 7 нь хүнд байна. 16-наас хүрээгүй хүүхдүүд суран унаж хөдөлгөөнд оролцох явдал гарсаар байна. Замын хөдөлгөөний удирдлагын төвөөс дээрх зөрчлийг камерын тусламжтай тухай бүтэн илрүүлэн заслан зогсоох арга хэмжээг авч байна. Мөн 18 наснд хүрсэн иргэдэг холбогдох дүрм журмыг мөрдүүлэхэд анхаарч ажиллаж байна. Нийслэлийн төвийн 6 дүрэгт амьтдын төр асрамжлах байр байгуулахаас хан уул дүүргийн шувуу фабрик дахь байр ашиглалтад ороод байна. 24 цагийн туршид тасралтгүй үйл ажиллагаа явуулах тус байранд түүх болон хороодоос сард дунджаар 100-аас 300 нохой муур ирж байна. Төр асрамжлах байр сард 50 орчим сая төгрөгийн урсгал зардалтайгаар ажилтдаг. Үүнд эм тариа болон идэж хоол гэх мэт олон зүйлс багтдаг байна. Брэдэд энэ сарын 14-өөс 16-нд ФСК биеийн тамирын зохицолборт барилгын салбарт нийтийн үйлчилгээ, эрчим хүч хэмнэлт Техмаш Экспо 2026 үзэсгэлэн болно. Үзэсгэлэнд Оросын бүх компаниуд барилгын болон заслын технологи, материал, нийтийн үйлчилгээний салбар дахь инновац, дулаан, дуу тусгаарлалт, ус нэвтрүүлдэггүй материал болон бусад технологийн дэвшлиг танилцуулах гэж байна. Аист Глобалын цөөн хорон мэдээ байлаа. Ажлын амжилт хүсье. Ерөнхийлөгч хүрэлцэх ёс зүйн зөрчил гаргасан улсын хурлын гишүүнийг эргүүлэн татах хуулийн төслийг санаачилж улсын хурлд өргөн мэдүүлсэн. За улмаар чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцсэн ч гишүүдийн дийлэнх нь дэмжихгүй гэдгийг илэрхийлээд байгаа юм. Уг хуулийн төслийн талаар манай сэтгүүлч, хуульч, өмгөөлөгч Төвшин Төгстэй уулзаж түүний байр суурийг сонсчээ. Ерөнхийлөгчид санаачилсан ёс зүйн зөрчил гаргасан улсын хурлын гишүүнийг эргүүлэн татах хууль батлагдвал халдашгүй дархан эрхтэй гэгддэг гишүүдийн бүрэн эрхийг хязгаарлана. Одоо мөрдөгдөж байгаа хууль тогтоомжийн хүрээнд их хурлын гишүүдэд ёс зүйн хариуцлага тооцоох дүрм журам бий хэдий ч үүнийг төдийлөн хэрэгжүүлэх байна. Тиймээс ёс зүйн зөрчил гаргасан гишүүнийг эргүүлэн татах ийм хууль зайлшгүй шаардлагатай гэж хуульч өмгөөлөгч Төвшин Төгс үзэж байна. Нэгдүгürt нь ерөөдөө бол одоо энэ ёс зүйн хариуцлага гэдэг юм хариуцлагын асуудал бол өөрөө юу гэж байгаа юм бэ гэхээр их хурлаас бол ер нь бол манлал үзүүлж явах хэрэгтэй. Ер нь ёс зүйн хариуцлага. Гэтэл бол одоо байгаа ерөөдөө бол их хурлын гишүүндийнх нь ёс зүйн хариуцлага тооцох одоо дүрм журам одоо эрх зүйн акт байгааг бол одоо уг нь бол хуулиас одоо хууль батлагдсан батлагтайг уг нь бол байх хэвд бол байгаа. Гэхдээ энэ бол ямар учир дутагдaltaй байгаа юм бэ гэхээр нэгдүгürt бол их хурлын гишүүнд ёс зүйн хариуцлага тооцох асуудал бол цалингийн 20% ч юм уу эсвэл одоо нөгөө 3 сараар одоо цалингийн 20% сануулгач гэдэг юм уу. Энэ бол юу гэж байгаа юм бэ гэхээр энэ асуудалд бол нөгөө ямар нэгэн байдлаар одоо нөгөө нөлөө үзүүлэхгүй асуудал байгаа. Өөрөөр хэлбэл одоо хөвчлэн одоо юу гэдгийг нэг одоо цалингийн 20%-аар асуулах сануулах гэдэг бол энэ асуудалд бол нэг сонирм биш.
Эхлээ зэрэг бол их юу гэж байгаа юм бэ гэхээр энэ хууль батлагдсанаар бол их юу гэж байгаа юм бэ гэхээр их хурлын гишүүн эргүүлэн татагдах юм нөхцөл бүр тохирч бас бол их одоо нөгөө энэ хууль одоо заашгүй батлагдах юм шаардлагатай байдаг. Мөн улсын их хурлын гишүүдийн хариуцлагын асуудал нь өөрөө тунхаглалын шинж чанартай байж болохгүй гэдгийг онцолж байна. Тодорхойлбол аливаа ёс зүйн хариуцлага нь тодорхой хэмжээний цэрлэл агуулах ёстой. Гэтэл одоогийн мөрдөж байгаа хуулинд цэрлэл агуулсан шинж чанар огт байхгүй. Тиймээс хэрвээ энэ хууль батлагдаж гарвал улсын их хурлын гишүүн дураараа авиралдаг явдал арилна гэж үзэж байна. Хуулийн зүгээр одоо яг батлагдах хэрэгцээ, батлагдах нь зөвхөн одоо зөв буруу гэдэг дээр бол хууль бол яг заашгүй батлагдах ёстой. Их хурл одоо энэ асуудал дээр ёс зүйн асуудал дээр манлайлал үзүүлдэг байх ёстой. Их хурл бол яг өөрөө одоо хууль тогтоох дээд байгууллага, бодлогын түвшинд ажиллаж байгаа, хуулийн салбар байгууллагуудыг одоо толгойж ажиллаж байгаа. Энд ажиллаж байгаа одоо гишүүд гэдэг юм, энд ажиллаж байгаа усуд бол одоо нэг хуулийн хэрэгжилт, хуулийн одоо нөгөө манлайлал дээр бол одоо ямагт нэгдүгürt одоо манлайлж байгаа ёстой. Өөрсдөөсөө эхэлдэг байх ёстой. Өөрсдөө хэрэгжүүлдэг байх ёстой. Тийм байж яг хууль батлах хэрэгтэй. Хуулийг одоо нөгөө хэрэгжилтэнд одоо яг өрхөд бол анхаарах ёстой. Тийм учраас бол их хурлын гишүүд бол яг энэ хууль батлагснаар бол яг ямар нэгэн сөрөг үр дагавар бол үүсэхгүй гэж харж байгаа. Мөн үүний зэрэгцээ төрийн өндөр албан тушаал хашиж байгаа ямар ч хүн гэмт хэрэг зөрчил, ёс зүйн асуудал гаргасан тохиолдолд хуулийн хариуцлага хүлээдэг байх ёстой. Энэ хууль батлагдаж гарснаар улсын их хурлын гишүүд илүү хариуцлагатай болж парламентын ардчиллыг бэхжүүлэхэд том дэм болно гэж хуульч үзэж байна. Жанчевтэрч Баттөрч, Евгений Павлов, Гамбат Баасан сүрэн, Бүрвсрэн Марлма, Аист Глобал. 4-р сарын 12-нд Орос орон зөвхөн сансрын нисгэгчдийн өдрийг бус мөн үнэн алдартны шашны хамгийн чухал баяр болох Улаан өндөгний баярыг тэмдэглэн өнгөрүүллээ. Энэхүү баярыг Монгол улсад ч мөн ёслол төгөлдөр өгсөн юм. Энэ тухай баярын мөргөлийн уур амьсгалаас бэлтгэсэн сурвалжлагаар мэдээлэл хөтөлбөрөөр үргэлжлүүлээ. Улаанбаатар хот дох Гэгэн гурвлын сүмийн улаан өндөгний баярын мөргөлд 100 гаруй сүсэгтэн цугларчээ. Тэдний дунд үнэн алдартны шашинд цөөнхийн төлөөлөл, дипломатууд, сэтгүүлчид, жуулчид болон монгол сүсэгтнүүд байв. Монгол дахь үнэн алдартны шашин эртний түүхтэй. Чингис хааны удмын нэгэн ачхүү Христийн шашинд орж лам болж улмаар гигантнүүдийн игнэнд багтсан гэдгийг цөөн хүн мэддэг. Орос оронд түүнийг Ордын Пётр хэмээн нэрлэдэг. Харин Улаанбаатар хотод бүрэн утгаараа үнэн алдартны сүмхийд 1864 онд Оросын эзэнт гүрний ерөнхий консулын дэргэд байгуулагджээ. Жили большие колонии русских людей, они менялись. Орос иргэдийн томоохон шууршлууд байсан ч цаг үеийн ирэхээр өөрчлөгдөж ирсэн юм. Харамсалтай нь баруун өнгөрн өргөө эзлэн авах үед үнэн алдартны санавартны хүүхдүүд нь большевикуудад талтай байсан гэх шалтгаанаар буудан хороосон байдаг. Дети его якобы симпатизировали большевизму. Удаан хугацаанд мөргөл үлдэх боломжгүй болж зарим үед нууцаар мөргөл үлдэх тохиолдолж байсан юм. Тэр ч байтугай Монголын буддын шашны төв хийд болох Гандан дэгчлэн хийдийн лам нар үнэн алдартны мөргөл үлдэх байрыг гаргаж өгч байсан тухай баримт байдаг. Харин 2009 онд орчин үеийн сүмийн барилга ашиглалтад оржээ. Мы сейчас с вами находимся в Свято-Троицком приходе, единственном православном храме. Бид одоо Монгол улс дахь цорын ганц үнэн алдартны сүм болох Гэгэн гурвлын сүмд байна. Манай сүм 160 гаруй жилийн түүхтэй. Байнгын 30-аас 35 орчим сүсэгтэнтэй байдаг. Харин Христийн мэдлсний баяр бол улаан өндөгний баярын үеэр 100 гаруй хүн сууларч мөргөлд оролцдог юм а. Больше сотни человек, которые участвуют в богослужении. Монголд амьдарч байгаа орсуудаас гадна Беларусь, Серб, Грузин, Армян зэрэг иргэд мөн Христийн шашинд орсон монголчууд энэ сүмд мөргөл үлддэг. Жил ирэх тусам мөргөлд оролцогчдын тоо нэмэгдэж байгаа нь тус сүм идэвхтэй хөгжиж байгааг илтгэнэ. Сергей Тучков, Бүрвсрэн Марлма, Аист Глобал.
Улаанбаатар хотын удирдлагууд манай хотоор тун удахгүй трамвай явж эхлэнэ гэж амлаж байна. За харин Москвад ийм төрлийн нийтийн тээвэр анх 127 жилийн өмнө бий болсон байна. Өнөөдөр ч трамвай Оросын албаны улсын нийслэлийн оршин суугчид болон жуулчдын хамгийн дуртай унааны нэг хэвээрээ байна. Трамвай замын төвжрэлд ордоггүй. Байгаль дээлтэй цонхоор нь хотын үзмжит дүр төрхийг тайлдах боломж олгодог юм. Саяхан Москвад түүхэн трамвай ёслолын жагсаал боллоо. Уг үйл явдлын талаар дараах сурвалжлагаар хүргэе. Түүхэн трамвайн уламжлалт ёслолын жагсаал Москва хотын төвд зохион байгуулагдлаа. Оросын холбооны улсын нийслэлийн оршин суугчид болон зочид олон зугаараа цуглан эретро вагонуудыг сонирхон үзжээ. Зарим нь бүр сэтгэл гарган урдаас бэлтгэж эртний хэв маягийн хувцас өмсөн ирсэн байна. Сегодняшний парад – традиционный парад, посвященный... Өнөөдрийн парад бол Москвагийн Тарамбай өдрийг тохиолдуулан зохион байгуулдаг уламжлалт парад юм. 4 сарын 6-нд тохиодог яг энэ өдөр 127 жилийн өмнө Москвад анхны цахилгаан трамвайн хөтөлбөр нээгдэж байсан. Трамвай, его движение было открыто. Энэ жил үзэгчдэд зориулсан хөтөлбөр том баялаг байлаа. Өнгөрсөн үеийн хэв маяг бүхий интерактив талбай, гэрэл зураг авах бүс, мастер классууд болон түүхэн хувцсны үзэсгэлэн зохион байгуулагдсан. Мөн зочдод үнгүй амттан унтаа амтлах боломж олгожээ. Нийтдээ Москва хотын гудамжаар янз бүрийн үеийн 16 вагон явсан байна. Маршрут дууссаны дараа хүссэн хүн бүр дотор нь орж зураг авах боломжтой байсан юм. Я очень много раз видела в СМИ. Би өмнө нь хэвлэл мэдээллээр ийм гоё парадууд болдог тухай олон удаа харж байсан ч өөрөө очиж амждаггүй байлаа. Харин энэ жил аз тохиож зүгээр хараа зогсохгүй. Дотор нь орж вагон цууж үзэндээ маш их баяртай байна. Поэтому очень счастлива. Бид хаяа гэр бүлээр ирж үздэг ийм гоё сонирхолтой трамвайнуудыг харах үнэхээр сайхан. Алхаж зугаалах, үзэж харах зүйлхтэй маш өвчлөлтэй байдаг. Эмоции очень переполняют. Сэтгэл хөдлөл үнэхээр дүүрэн байна. Ийм парад өмнө нь үзэж байгаагүй. Аль трамвай илүү таалагдсан бай гэвэл жишээ нь илүү орчин үеийн цагаан цэнхэр 71608 загвар их таалагдлаа. Эмоции шикарные. Сэтгэл хөдлөл гайхалтай байлаа. Бид явж байгаад маш олон угуул иргэн гудамжинд гарч бүгд инээмсэглэн гар даллаж бичлэг хийж байсан. Ер нь уур амьсгал нь хүмүүсийг үнэхээр нэгтгэдэг. Маш сайхан мэдрэмж төрүүлдэг. Это очень здорово. Сергей Тучков, профессор Маралма, Аравтлын агентлагийн материалаар бэлтгэлээ. Монголын үндэсний бүхий холбоо 2026 оныг бөхчүүдийн соён гэгэрэл нийгмийн хариуцлагыг нэмэгдүүлэх жил болгон зарласан. Жилийн хүрээнд бөхчүүд Улаанбаатар хотын захын дүүргийн сургууль цэцэрлэгийн номын санг тогтчуулах, номоор баяжуулах аянд нэгдээд байна. Улаанбаатар хотын захын сургуулийн цэцэрлэгийн номын сангад огчуулах, номоор баяжуулах аянаараа бөхчүүд цолныхон ирэмбээр ном хандвилна. Үүнд аваргуудаас эхлээд сумын цолтон хүртэл бөхчүүд оролцох боломжтой. Тухайлбал аварга цолтон 10 ба түүнээс дээш, арслан цолтон 9 болон түүнээс дээш, гард цолтон 8 болон түүнээс дээш, заан цолтон 7, харцах 6, начин 5, аймгийн цолтон 3, сумын цолтон 1 болон түүнээс дээш ном гихчлэн оролцож байна. Өнгөрсөн 3 дугаар сарын эхээр албан ёсоор хэлсэн тус аян нь бөхчүүд нийгмийн сайн сайхны төлөө нэгдэж байгаа үлгэр жишээ ажил болоод байгаа юм. Миний бие бас нэгдээд өөрийнхөө номын сангаас тодорхой хэмжээний номыг хүүхэд багчуудаа бэлгэлэхээр авчирээд байна. Жишээ нь Монгол Улсын начин ган хуйгийн талархал гэдэг өөрийнх нь бичсэн ном. За мөн Нацгийн багуун ерөнхийлөгчийн Тэтэм үг 3 гэдэг ном. Мөн Увс аймгийн нэвтргийн толь гээд 2015 онд гарсан юм томоохон байтном дэрэг 20-од номыг одоо Монгол Үндэсний бүхий холбоогоор дамжуулж нийт хүүхэд багчуудаа бэлгэлж байгаагаа хэлье. Нийслэл Улаанбаатар хотын захын дүүргүүдийн сургууль цэцэрлэгүүдийн номын санд бөхчүүд маань ном бэлгэлж хандив аянд нэгдэж байгаа билээ. Тэгээд номын цагаан буян дэлгэрэх болтугай. Номын төрөл нь буддаг номоос ахуулаад сургаалтай танин мэдхүй болон хүүхдийн утга зохиолын номууд байна. Бөхчүүд ханивлаж байгаа номондоо өөрийн гарын үсгийг зурж барилдаан болох өдрүүдэд үндэсний бүхийн холбоонд хүлээлгэн өгч байгаа юм. Энэхүү аян нь хүүхэд багчуудын сурах орчныг сайжруулах, ном унших соёлыг түгээх, бөхчүүдийн нийгмийн хариуцлагыг нэмэгдүүлэх зорилготой.
13-нд хангай хөвсгөлийн уулархаг нутгаар, 14-нд баруун аймагуудын ихэнх нутаг, төв аймагуудын нутгийн баруун болон хойд хэсгээр, 15-нд төв болон зүүн аймагуудын нутгийн зарим газраар, 16-нд нутгийн хойд хэсгээр, 17-нд Алтай, хангай хөвсгөлхийнтийн уулархаг нутаг, гэрлэн онон улз халах голын хөндөгөөр, 18-нд баруун болон төвийн аймагуудын нутгийн зарим газраар, 19-нд төв болон зүүн аймагуудын нутгийн хойд хэсгээр, 20-нд зүүн аймагуудын нутгийн хойд хэсгээр, 21-нд төв болон зүүн аймагуудын нутгийн хойд хэсгээр бороо нойтонцаас цас орно. Агаарын температурын хувьд 15 дахин нутгаараас сэрүүхэн байх боловч бусад хугацаанд дархтын хотгор завхан голын хэдэр засголын өндөө өр шөндөө 9-өөс 14 градус хүйтэн өдөртөө 1-ээс 6 градус дулаахан байх бол томоохон голуудын өндөө өр шөндөө 4-9 градус хүйтэн өдөртөө 5-аас 10 градус дулаахан байна. Харин хайрцангуй дулаахан байдаг гоён бүс нутгийн өмнөд зэсгээр шөндөө 4-9 градус өдөртөө 20-оос 25 градус, харин гоён бүс нутгийн хойд зэсгээр шөндөө 1-ээс 6 градус өдөртөө 13-аас 18 градус дулаахан байх бол бус нутгуудын хувьд шөндөө 1-ээс 6 градус хүйтэн өдөртөө 9-өөс 14 градус дулаахан байх нэ. Улаанбаатар хот орчмоор 15-19-нд хурд тундас орно. Салхи ихэнх хугацаанд секундэд 5-аас 10 м, 15-19-нд баруун өмнөөс хойш эргэж секундэд 12-аас 14 м хүрч ширүүснэ. Энэ 10 хоногт шөндөө хасах 1-ээс хасах 6 градус, өдөртөө нэмэх 9-өөс нэмэх 14 градус дулаан байна. Хүмүүзэгчдээ та бүхэнд глобал мэдээ 5 гарагийн дугаараа хүргэлээ. Анхаарал хандуулах хамт байсанд баярлалаа. Хөтлөгч Ламаа байлаа. Түр баяртай.